За. За, хэдүүлээ одоо Pinduoduo дээр хаягаа холбоноо. Mon Cargo. За, амын хэсэг дээр, одоо хувийн хэсэг дээрээ дараад, за, энэ дээр нөгөө location байгаа шүү дээ. Энэ дээрээ дараад, за, тэгээд энэ хоёр дахь сонголт нь шүү. Энийг сонгож болохгүй. Энэ хятад доторх одоо хаяг холбох гэдэг. Энийг сонгоод, за, нэрийг эндээс энэ миний автоматар орч яд байна. Хэдүүл энийг яг гараар хийхгүй бол буруу зүрх бол биш. Pinduoduo бас хэдүүл ер нь манай хэд нэлийн юм авч байгаа шүү те. За, paste гээд, за, утасны дугаар дээр энийг ерөөсө гараар л хийчих. Энийг ерөөсө нэг хэдүүлээ сүртэй зүйл юм шиг биш юм чи. Тэр энийг ялгаж байгаад paste гээд, за, гурав дахь хэсэг дээр эндээс хэдүүлээ сонголтоо хийнэ. За, дээрээсээ 1 2 3 4 5. За, энэ Inner Mongolia гэдэг өвөр Монгол байж байгаа. За, тав дахьын сонгоод, за, дараагийн сонголтын дээр болохоор шилийн гол лиг гэдэг одоо, за, эндээс доороос хоёр дахь байж байгаа. Доош нь тултал нь одоо явуулаад хоёр дахь нь, за, гурав дахь сонголтын дээр болохоор, за, эндээс ирлээ 90 90 хот, тийм ээ. Одоо хамгийн ихнийх нь сонгоод, за, энэ дээр болохоор энийг ингэж устгаж байгаа. Тэдүүлээ. За, юу сайхан. Энэ дээр хэдүүлээ энийг аваад эндээс энийг копидлоо. Бас дараа зараас нуцны дугаар, за, нэрээ гэдэг чинь. За, тэг хадгалах. Гээд, за, тэгээд сүүлд холбосон хаягаа энэ set as default гээд энийг дараад, за, энийгээ зүгээр юу ачиж болно гэдвэл edit хийж агаад ч юм уу, эсвэл X дээр нь дараад delete address гэдээ арчна. За, ингээд хаягаа холбочж байгаа юм. За, ерөөсөө энэ хаягаа холбох болгондоо тэр юун дээр одоо энэ зүйл холбогдож шүү бид байдаг. Одоо нөгөө Mon Cargo, энэ Mon Cargo хэрэглэгчд гэсэн групп рүүгээ ороод, chats гэсэн рүү н ороод энэ асуулт хариултын булан байгаа. Энэ дээр screenshot оо хийгээд зөв холбосон байна уу гэж асуучих. Тэгээл болоо. За, Pinduoduo гоо ингээ холбочноо манайх.